Yeah, he's just checking out. Great. That's great because the first question's about hair. Oh wow. It's a question that's been asked on the fan group since the fan group began. Oh really? First of all, question for the long-haired fans. Please tell us, what hair conditioner do you use? Яалцсан ингээд өнөөдөр хөлцсөн баярлалаа. Тэгээд яасаа ялсууж баярлалаа. Тэгээд одоо нэг фэн групп дээр асуугдсан ихэнх асуултны талаар асууна гинэ. Хүлээлт асуулт. Тэгээд ихний асуулт одоо нэг урт үстэй фэнүүдээс тавьсан асуулт гинэ. Та яг үсэндээ ямар төрлийн кондишн ашигладаг вэ? So hello, our two families. Yeah, nice to meet you. I'm happy to be here. I will take it. За тэгээд фэнүүдтэй ингээд спешиал уулзч байгаа юм те би. Тийм. За ерөнхийдөө ингэж уулзч байгаа юм байна. Тэгээд гоё байна. Тэгээд миний талаар нарийн ширийн юмнууд мэдхий хүссэн юм шиг байна. Үс гоо сайхны зүйл одоо хэрэглэгүй яг би ч бас ингээд хүн л юм чинь тэгээд бас ингээд арьсаа арчлах хэрэгтэй, үсээ арчлах хэрэгтэй болдог. Тэгээд энэ урт төрийн хугацаанд ингээд үс зүсээ жоохон бодож явахгүй бол нэг өдөр болгон хөлрөөд усан дороод ингээд яваад ангууд ингээд үс нилээн одоо хуурашдаг, гэмтдэг, мууддаг. Тэгээд янз янзын одоо энэ олон одоо 8 дахь төр явж штэ. Тэгээд олон төрийн туршиж янз янзын зүйл ингээд туршиж үзээд ер нь бид нар чинь Аз хүмүүс учраас солонгосын бүтээгдэхүүнүүд бидэрт аягүй сайн таардаг. Тэгээд ингээд нүүрний болоод үсний одоо солонгосын бүтээгдэхүүнүүд маш сайн байдаг. Тэгээд ер нь бол тэгээд ер нь солонгос шампунь ангижуулагч хэрэглэдэг тоtem маск тавьдаг, маск танаад та. Тэгээд бас нүүрний арчилгааж гэсэн солонгос бүтээгдэхүүн хэрэглэдэг. Right, I see it as like a special event that I'm like, meeting with my fans through this. And I guess like you guys wanted to know more of like the detailed stuff about me, and he laughed. And as you know, like we're on the road a lot and like for a long time, and because of that, like it could like damage our hairs a lot. And after like every show, we go out there to the dressing room with like like sweated hairs and things like that. So we have to use certain products. And as an Asian, I feel like Korean products, like it's really good for us. Like it matches perfectly. So for that reason, I use Korean shampoo and conditioning, and also I use it with the hair mask. And also for my facial care, I also use Korean products too. All the fans are going to go and buy Korean products now. Basically. Одоо хэрэг ингээд бүх фэнэд ч аваас одоо ингээд солонгос бүтээгдэхүүн хэрэглээд эхлэх байна. Okay, so slightly more serious question now. What is your favourite song from the new album to perform and why? Одоо арайч нэг юу асуултсан юм нэ. Тийм уу одоо шинэ альбом дээрх таны одоо тоглох дуртай дуучин айл нь вэ? Тэгээд яагаад вэ гэнэ? За шинэ альбомны бүх дуунуудтай хайртай. Бүх дуун маань сайхан дуу болсон. Бид бүхэн маш их хичээл зүтгэл гаргаж одоо сэтгэл зүрх бүх зүйлээ зориулж цаг зав. Тэгээд тэр хүнд бэрх одоо цаг хугацааг туулж гэрээсээ одоо машин явахгүй үед алхаж ирж хүртэл ингээд локдаун болсон. Тэгээд машин дэргэж явахгүй одоо гудмаар бид нар ингээд гэрээсээ цагдаагаас нуугдаад алхаад ирээд уран бүтээлээ хийж исэн. Одоо тэгэл тийм их одоо сэтгэл зүрх гаргаж бичсэн учраас одоо уран бүтээлүүд бүгдэнд нь хайртай. Маш сайхан уран бүтээлүүдтэй цомог болсон. Ер нь яг гоо бусад хамтлагуудын цомгуудыг ингээд харж яхад юу ингээд нэг 10 дуутай цомгийн 4 гоё дуу, бусд нь ерөнхийдөө ингээд нэг жоохон сонин дуунууд ингээд байдаг те. Жишгол бол нэг тал нь гайвуу тал нь жоохон тиймэрхүү ч юм уу байдаг. Манай энэ цомгийн хувьд бүх дуунууд маань маш гоё болсон. Бүх дуунууд маань өөрийн гэсэн өнгө төрхтэй, өөрийн гэсэн одоо дүр төрхтэй юм гоё уран бүтээлүүд болсон учраас бүгдэнд нь хайртай. Гэхдээ тэр дундаас байгаль дундаа би илүү хайртай. Одоо тоглох дуртай. Яагаад гэвэл энэ цомог дотор одоо дөрвөн хүчний бэлэглийг одоо өгүүлсэн 4 дуу.
тэгээд цомог дотор маань дөрвөн одоо жанжны зургийг бас маш гоёор зурж хийсэн байгаа. Монголын одоо хамгийн алдартай энэ цагийн хамгийн famous зураач зурсан, Гаврош гэж нөхөр зурсан гоё зураг, дөрвөн зураг орсон байгаа. За тэрний салхи жанжныг төлөөлж байгаа, салхины одоо бэлэгдлийг төлөөлж одоо цомогт байрлаж байгаа дуу бол байгаль дуу. Тэгээ миний одоо төлөөлж одоо гэсэн үг шүү дээ. Намайг төлөөлж, миний одоо бэлэгдлийг төлөөлж цомогт орсон дуу бол байгаль. Тэгээд би бас энэ байгаль дуун дээр бас одоо миний дуулалтаар эхэлдэг те. Тэгээ ерөнхийдөө ингээд ийм салхи жанжны талаар дуулсан учраас ингээд маш гоё байдаг. Тэгээд дуулах их дуртай. Тэгээд одоо дараагийн төрүүдээс бид одоо тайзан дээрээ дуулаад явах бах. Түрүү чинь 4 сарын төрүүд бол бид нар дуулж явж исэн. Ер нь тэр зураг нь болохоор яг өмнө зурж исэн зураг юм уу те? Яг энэ хоёр дахь цомог зориулж дөрвөн шиг зураг зурсан. Right, I love all of my songs. You know, all of my songs are very lovely to me, and because like you know, we spent a lot of time on our second album because like it was like during the quarantine, so like for that reason, like even though there was like a lockdown, we had like there was times where we had to go to our studio on the walk on food and like hiding from the police and things like that. It was like funny situations, and we spent a lot of hard works on it, and that's why I love all of our songs. And you know, like if we compare like the different albums, like for some artists or like for bands, let's say like they have like 10 songs on one album, so like sometimes like half of them are like you know so okay, but half of them like are good. But for our new album, all of our songs are amazing. They each have their own color and own like representation to it. And if I have to choose from like one song, I would say Mother Nature. And the reason is that so like for our second album, we had this 4 like paintings and pictures that was like made by this famous artist called Gavroche. I remember that. Yes, it was about like this 4 general. And you know, like as you know, our band has this fire general, wind general, water general, and this thunder general. So like for me, I represent wind general. So like our song, Mother Nature, like it represents this wind general a lot. So like for that reason, I'm choosing Mother Nature. And on this song, we sing about a lot of like topics and this like how to love about this Mother Nature and things like that. And we were singing this, like performing this song on the previous tour around like April, but we're not like performing this song on this tour, but maybe we'll perform it in the future tours. But you know, that's the reason why I'm choosing like this Mother Nature. Could you tell us what does Uthovende mean? Та бид нар тайлбарж өгч болох уу? Ют хөвөндөө гэж юу гэсэн үг вэ гэнэ? Uthovende бол манай гал жанжныг төлөөлж байгаа дуу. Энэ цомогт одоо инхүүшин төлөөл одоо инхүүшин бэлэгдэл болсон доо гэсэн үг. Uthovende гэдэг бол энэ тэнгэрийн хэлээр бол инх тайван гэсэн үг. Эв нэгдэл инх тайван гэсэн. Right, so this song, Uthovende, it represents Fire General. That means like it's the main song of our band member, English. So the meaning of this Uthovende is it means peace and harmony in the language in a different. Is the song Shehi Hotu about Shehi Hotag, one of the 9 marshals of Genghis Khan? And if yes, why is the name written differently? Одоо Shehi Hotug гэдэг шүү дээ. Одоо нөгөө Чингисийн нөгөө нэг 9 хүрлэгийн Нэг нь одоо нөгөө нэг хин гэдэг үлээ. You said Shiti. Ottoman. Sorry, my bad. Сихотод Одоо нөгөө нэг Shehi Hotug гэдэг нь энэ хүн одоо нэг Чингисийн 9 хүрлэгийн Shehi Hotug гэдэг хүнийг одоо дуулж байгаа юу. Тэгээд хэрвээ тийм бол яагаад нэрийг нь ингэж өөрөөр бичсэн бэ гэнэ. Thank you. Тэг Shehi Hotug жанжны дуулж байгаа.
Тэгээд яагаад шихи хутуу гэсэн юм бэ гэвэл сүүлийн гээ үсгэн л байхгүй байгаа. Тэрийг ажиглаж байгаа бол тий хутуу гэж хэлэх юм бол ингээд энэ хэлэгдэж байгаа нэг үг маань дуусчих гээд байгаа шүү дээ тий. Ших хутуу гэхээр дуусчих гээд байгаа шүү дээ. Хутуу гэхээр ингээд юм үргэлжлэж байгаа юм шиг. Тэгэхээр дуулахад хүртэл юм амар талын бас харсан байх гэж бодож байна. Продюсер маань санаа тэгээд шихи хутуу бол шихи хутуу гэдэг нэр бол шихи хутгаараа л багших байгаа. Шихи хутуу гэж хэлдэг байсан баг зарим тохиолдолд. Yes, it was about the song about Shiki Hota, but if you look at carefully, like even though our song name is like Shiki Hoto, there's only like letter G is missing at the end. So basically overall the name is like actually there without G. And the reason why we named that is when you say Shihi Hota, that's the end of the conversation. Oh, Just okay. ends there. So, but if you say Shihi Hotu without G, it's like more of like a continuous thing. Ah, Still okay. going on. So like, and I think that was like one of the reason why our producer named the song like that, and it was his idea basically. Oh, okay. Great. Who is the long song singer who can be heard on some of the songs? Одоо хин уртын дууны дуучнэ гэсэн байна. Тэгээд одоо хин одоо нөгөө нэг дуулж байгаагаар зарим дуун дээр одоо сонсогддог байгаад гэж. Хоёул сонг дээр тий. Уртын дуу дуулж байгаа. Сэгэ гэдэг дуун дээр нэг уртын дууны дуу одоо төлөөлж оруулсан хэсэг байгаа. Тэрэн дээр миний хоолой явж байгаа. Одоо баг таньж байгаа бах. Тэгээд дөөрөөс харуугаасаа одоо юу гэдэг юм миний урлагт хөл тавьсан анхны одоо зам жиммэн бол уртын дуу дуулж би одоо хүүхдийн урлагийн наадамд оролцдог хүүхд байсан сургуулаасаа дунд сургууль багтаа. Тэгээд уртын дуу дуулдаг, хөөргөн дуулдаг гэж би ч одоо тусгай шагналд маг зөндөө олон баярын бичиг одоо шагналууд авдаг байсан. Жил болгоно л авал. Тэгээд яг хуу намайг урлагт одоо авиастай урлагт одоо урлагийн хүн болох боломжтой гэдгийг маань бас хүмүүс таниулж өгсөн зүйл бол уртын дуу. Тэгээд би тэр түүгээрээ дамжуулаад одоо хөгжмийн сургууль руу ороод ингээд цаашаа явсан. Тэгээд би ер нь хөгжмийн сургуульд орсон хойно ч гэсэн тэгээд энэ уртын дууг хаялгуу сураад одоо лимбтэйгээ холбоод манай лимбэн дээр уртын дууг тоглодог. Одоо битээ амсгаа гэж одоо нөгөө circular breathing-ээр уртын дууг тоглодог тийм уламж ил байдаг. Тийм учраас тэр уртын дуугаа эхлээд дуулж сурж ийш дараа нь хөгжим дээрээ тоглодог байхгүй дуулж байгаа юм шиг тоглох хэрэгтэй болдог. Тэгэхээр миний амьдралаас бол энэ уртын дуу гэдэг зүйл бол салшгүй холбоотой өнөөдөр хүртэл явж ирсэн. Тэгээ би өөрөө ч гэсэн аян замд явж байхдаа ингээд дуулах дуртай. Манай дашках намайг хаяа дуулах гэж дуулалт. Тэгээ надад гоё санагддаг. Тэгээ бид хоёр ингээд замд явхдаа би жолооч игээл ах хажууд суугаад ч юм уу ах жолоо бараад би хажууд нь суугаад дандаа нэг машинд явдаг л та бид хоёр. Тэгээд би ингээд машинаар явж байхдаа ингээд уртын дуу аялаад явахаар ахдаг гоё байдаг юм шиг байна тэгээд. Тэгээ бид хоёр ингээд уртын дуу аялаад гоё явдаг тэгээд энэ сэгэ гэдэг дуу нэг эр хүний гоё ингээд юм маш сайхан эндэн чанаруудыг харуулсан дуу. Тэгээд тэн дээр бас нэг эрэгтэй хүнийг бас ингээд гоё уртын дуу дуулдаг эрэгтэй хүн бол Монголд бол бас алдартай одоо тий үнэхээр одоо бүх зүйл нь одоо тэгшин заяасан хүн гэж одоо хэлэгддэг. Тийм учраас эрэгтэй хүний тэр сайхан дуун дотроос уртын дууны хэсэг оруулсан. Тэрийг би дуулсан. Right. So our track, like song called Sige. So like there's this also like this part where we like like represent this long song on it, and if you guys could recognize, there's my voice in it, and I sing a certain part with long song. So like when I first started my career and everything when I was a kid, I used to compete with long song. I have some like medals and things like that. I won like competitions through a long song, and that's how it started. And after I went went through like this professional career, this when you play this flute, there's certain skill that requires long song. So what happens is that you have to know how to sing long song to perform that skill. Mm-hmm. So like for that reason, like I started like singing long song, and also like especially like when I'm going on a trip,
for a long destination, like a road trip, I like to sing long song in my car. And also my producer Dashka, he likes to hear me singing. So like whenever we're going on a road trip, like if he's driving or if I'm driving, one of us sings a long song. We just picks it up and we just both sing about it, like a long trip. And I think in one way, our producer Dashka, he really enjoys it. I also enjoy it too, and we just like to do it and things like that. And this song Sege itself has like really powerful message about a man, like how how decent they are, how wise they are, things like that. So it has like really special message about men's in that song. So Name something that you can't be without whilst you're on tour. одоо нэг юмыг нэрлэж гинэ. Аялын тоглолт явж байхдаа одоо өөрт чинь одоо заавал байх хэрэгтэй. Одоо тэр зүйлгүйгээр байж чадахгүй гэсэн тэр нэг зүйлийг нэрлэж гинэ. Аялын тоглолтоор явж байхад миний амьдрал одоо хэрэгтэй зүйлүүд гэсэн юм уу тийм? Тэр нь аялын тоглолт явж байхдаа. So basically a thing that he can't be without on a tour, right? Тэр аялын тоглолт явж байхдаа л одоо танд одоо заавал одоо нэг байх хэрэгтэй зүйл. Одоо над энэ байхгүй болстой биш одоо power bank гэдэг юм те. За нэг тиймэрхүү юмар нэг ч яадаг те. Ер нь бол түрийн туршид одоо бидний одоо амьдралаас салшгүй нэг зүйл бол шопинг хийх байдаг. Тэрийг хэлмээр байна. Power bank-наас илүү бид нар шопинг хийх дуртай. Шопинг хийж бид нар ингэж алхалт хийдэг. Явж гоё. Одоо өөртөө гоё хувцас судалдаж авч өөрийгөө баярлуулахтай. Миний хувьд бол ийм дэлгүүр хийсэх одоо те гоё хувцас авч өмсч өөрийгөө одоо баярлуулах гэдэг юм уу. Тиймэрхүү зүйлийг хийх аягүй дуртай учраас манай хамтлагч гэсэн ер нь бол дэлгүүр хийсэх дуртай. Тэгээд дэлгүүрийг ер нь бол хашираадаг. Тэгээд бидний амьдралаас салшгүй одоо түрийн амьдралд одоо салшгүй нэг хэрэгтэй зүйл бол шопинг хийхээ гэж хэлье. All right. So if we think about it, like one thing that's kind of like separate us from the tour is that it's shopping. We like to shop a lot. So I like to buy nice clothes and uplift my mood. Be happy and things like that. So it just makes me happy. And our fellow members also like to do shopping too. So if I have to if I have to name one thing that can separate it from our tour is shopping. Okay, that wasn't my guess. I guessed that maybe it was going to be his phone so that he can talk to his family. өөрийнх нь тааж исэн зүйл биш байх нэ. Өөрийнх нь тааж исэн зүйл болохоор утас гэж хэлсэн гинэ. Яагаад гэвэл утсаа байхгүй байх юм бол гэр бүлтэй холбогдож чадахгүй гэдэг. Тий яг тэгэл утас байхгүйсэн ч гэсэн бусдын утсыг гойж аваад холбогдож болно л да. Нэг утаснаас нэг хамааралтай биш. So he's not really attached to the phone, and let's say if he doesn't have a phone on the tour, he can ask the other guy's phone. It's easy to call him family. Awesome. Okay, fans noticed that Ono always places the black banner on stage. Is there a reason for this? Фэнүүд анзаарсан гинэ. Ono одоо хар сүлтийг яг тайзны голд ингэж байрлуулдаг гинэ. Тэгээ тэрийг ингэж байрлуулж байгаа шалтгаан байгаа юм байна. Шалтгаан байлгүй байх уу? Бид нар ч одоо энэ хар сүлд маань бидний одоо нөгөө итгэл үнэмшил ирч хүчээ авдаг зүйл маань. Бид нар одоо totem гэсэн үг. Тэгээд тэрийг одоо нэг хүнд хариуцуулж өгөх хэрэгтэй шүү дээ, тийм. Одоо хуучны одоо эндэн одоо үг дэцүүдийн үед л одоо тугч гэж хүн байсан. Тэгээд тэр туг сүлтийг хариуцж авч явж идэг бүр тийм хүн байсан гэдэг шиг. Манай тугч бол өөнөө. Тэгээд хамгийн бага нь тэгээд тугчаар одоо тодорсон. Тэгээд тугаа хариуцж явдаг. Тэгээд тоглолтын дээр гаргаж ирж залаад, буцааж, хураагаад одоо зүг саунд нь хийгээд ингээд бүрэн бүтэн явах байдалд анхаарал тавьдаг, халамж тавьдаг юм. Учиртай. Тэгээд бид бүхэн одоо тайзан дээр гарч ирээд бид нар маш хүчтэй дуухаар одоо энергийг одоо хүмүүст ингэж харуулдаг штэ. Зүгээр энгийн хүний амьдралаар бол одоо ингээд тийм өдөр болгон ийм их ирч хүчийг гаргаж ингэж тоглолт юм гэдэг бол ингээд 7 хоногт одоо бараг шууд 5 тоглолт тийм үү.
ингээд хийгээд тэгээд ингээд сар 2 сар 4 сар 5 сар явна гэдэг бол энэ хүний ой тонд бол бас багтахааргүй юм сон зүйл шүү дээ. Зарим өдөр одоо хүний бие хаанаас болоод ч юм уу те тогломооргүй байна. Гэтэл тэр өдөр тоглолтоо байвал тоглохоос аргагүй бол тийм үү. Тэгэнгүүт ингээл энэ тоглолтууд бүгднийг ингээд одоо яаж ингэж ирч хүчтэй хийж яваад байнгут бид нар бас нэг энэ хар сүлд хүч өгдөг те. Бид нар ингээд хар сүлдээ гаргаад ирхийг гараад ирсэн байхыг хараад эндээсээ хүч авдаг. Энэ бидний итгэл үнэмшил байгаа учраас эннээсээ бас бид нар ингэж гоё энерги авч өөрсдөө цэнэглэгддэг. Тэгээд би бусдыг цэнэглэдэг ч юм. Бидэрт ийм зүйл байхгүй бол болохгүй шүү дээ. Хар сүлдгөө ганц нэг тоглолт хийж үзсэн л дээ бас одоо ингээд хар сүлдээ хоцрооцсон ч юм уу те одоо ингээд тийм шалтгаанууд үнэхээр одоо ингээд нэг л юм дутуу оргоод айгүй ингээд хэцүү байх юм лээ. Тэгээд бидний хөдлийн сүлдийг ингэж гаргаж ирч цэнгүүлнэ гэж ярьж байгаа. Өөрсдийнхөө дуу хуураар тайзан дээр яг байрлуулж байгаа. Бид нар тойроор бүжээд дуулаад хар сүлдийг цэнгүүлж штэ те. Хар сүлд баярлаад хөө миний үрс ямар гоё дуулж ямар гоё олон хүнийг ингэж баярлуулж чадчихна гэдэг ингээд хараад ингээд баясж байгаа штэ. Бид нар ингэж ийм зүйл байдгаа гэдэгт итгэдэг учраас энийгээ өдөр болгон хийхдээ баяртайгаар урам зоригтойгоор энергитэйгээр хүчтэйгээр хийж байгаа. Гоё шалтгаан маань юм. Окей. Өв дээдтэй одоо холбогдох те. Энэ тэнгэрийн хүчийг бид нар ингээд газарт буулгах одоо бидний ингээд энэ гол нөгөө дамжуулагч нь болж гэж байгаа гэх юм уу манай харсвал. Right. So black totem is where we get our belief and energy from it. So like in the past times, like there used to be like a flag bearer, the one who carries the flag. So for in our band, Ono is the person who handles the black totem. So like he brings out the totem, he plays it on the stage, and after the show, he takes it back and he, like puts it in a suitcase and like. So basically, he's the person who's in charge of our black totem. And so as you know, when we were on the stage, we play with a lot of emotion and power, and basically like it's really hard to like perform just like that every day. So we need something that we need to like get a power, get recharged from. So like that thing is our black totem. So in one way, black totem gives us a power and recharges us. It gives us that energy that we need to perform on the stage. And in the past we did a couple shows without black totem, but it didn't work out. It just felt like there was something missing. And I didn't, it was just not bad. It was bad, but you could say that, like when we are performing on a stage, we make our black totem happy. And against it, like, black totem sees us performing, and he's just, oh, my kids are like, really happy. They're really energetic today, so like, for that reason, it's in the middle of the stage, and you could basically call it like it's the thing that connects us with our ancestors. And with that connection, we receive that the power, that energy from our ancestors down to us. Awesome. That actually answers the next question. The next question was, some fans also noticed that Jaya bows to the black banner, and what does it mean to him? Саяны хариулт чинь дараагийн асуултыг бас хариулчлаа гинэ. Надад дараагийн асуулт болохоор фэнүүд ч бас таныг анзаарсан гинэ. Тайзан дээр та гарч очиод өвдөг сүрдлүүд хар сүлдэндээ мөрөгж байгаа гэж харсан. Тэгээ тэрний шалтгаан юу байсан гэсэн баг тэрний саяны хариултаар хариулчлаа гинэ. Тэ. Тэгээд хэн нэгэн төлөөж очиод хар сүлдэндээ одоо хүндэтгэл үзүүлэх ёстой шүү дээ. Тэгвэл гараа дээрээ залчаал тэгэл бид нар нуруугаа харуул зогсож байгаа бол ийшээ хараад дуулж ирснаа буцаал орохоор ингээл сүлдээ тоохгүй байж болохгүй шүү дээ. Хэн нэгэн тоох ёстой төлөөлөөд одоо тэр одоо хүндэтгэлээ илэрхийлэх ёстой байхгүй. Бид нар одоо тий хар сүлдэндээ одоо залбирч тий мөргөж одоо сүрдэж өдр ингэж Монгол хүн бол тийм хүндэтгэлтэй л дээ. Одоо байгаль ихтэй одоо альваа зүйлд ингэж юм энэ оюун ухаан энэ тухайн хөргөж тий ингэж энд чинь хүний нэг 71 мм гэж ярьдаг шүү дээ. Энэ зүйлээ ингэж хүргэж байгаад ингээд одоо холбоо үүсгэж чинь гэж ойлгодог тэрнтэй.
Аливаа зүйлийг хүндэтгэж хүлээж авахтаа хүртэл ингээд магнаага хүргэдэг тийм. Тийм л ёс заншилтай арт юм л дээ. Тэгээд хэн нэг нь гарч ирж одоо тэр тугандаа бас хүндэтгэл үзүүлж дотроо хэлж ярмаар юм байвал бусдыгаа төлөөлөд хэлэх хэрэгтэй байхгүй. Тэр үгийг би хэлдэг. Тэгээд төлөөлж одоо сүгдэж хас үлдэндээ хүндэтгэл үзүүлдэг. Тийм үү. Alright, the reason I, go out there and kneel and, like touch my black totem is that one of us has to, represent the band and go out to our black totem and, show our respect and pray towards it. Otherwise, we can't just ignore our black totem and just, look directly to the front house and just perform and go off the stage without, any having, interaction with our black totem. We gotta show our respect and a certain emotion to our black totem because it's our one of our main thing on the stage, and for that reason I represent our band and go out there and kneel and touch my forehead to the black totem because in Mongolian culture it's like a respect. We have a lot of respect in our culture, and when you touch something with your forehead and agree to it, it means that you're respecting to it, and it's more of a deeper connection. So for that reason, I respect my black totem by touching it with my forehead. Awesome. What is the hardest and the best thing about being on tour? Одоо аялын тоглолтод явж байхад одоо хамгийн хэцүү болон хамгийн сонин зүйл юу вэ гэнэ? Сонирхолтой болоод хэцүү зүйл үү? Тийм хэцүү тийм. За мэдээж бүх юм цаанаас одоо ингээд зохион байгуулалттай бүх зүйлийг одоо тур менежер хариуцж явж идэг те. Тэгээд аль болохоор одоо уран бүтээлчдийн тав дахь аливаа зүйлийг одоо ингээд хангахын төлөө бүх зүйлийг зориулдаг. Тэгээд хүндрэлтэй хэцүү зүйл ч одоо гайгуутай ер нь бол яг нэг удаа Америкийн анхны төрөөр бид нар ингээд цаснд боогдож исэн. Зам дээр одоо ингээд цас битүү орчоод тэгээд замаа цэвэрлэхийн тулд том машинууд ингээд яваад тэгээд цэвэрлж дуусныхаа дараа бид нар хөдөл ингээд автобус маань хөдөлгсөн чинь ингээд дороо иргээд ингээд хөдөлж чадахгүй болоод ингээд нам ингээд зогсож исэн. Тэгээд яг хоо биднээс шалтгааллах одоо зүйл гүгээр одоо ингээд байгалийн хүчин зүйлээ шалтгаалж тийм зогсож штэ тий. Бид нар бол ингээд тоглолтоо зогсоохгүй явахын төлөө бүх эрүүл мэндээ анхаарал, өөрийгөө анхаарал тий. Хамт олон бүх зүйлээ анхаарал ингээд тэгэл одоо өдөр тутмын идэж уух, тэгэл өмсөж зөөх тийм үстэй. Тэгэл гадаагч болохгүй, хурж болохгүй гэдэг бүх зүйл одоо ингээд юм хариуцлагатаар явдаг. Одоо ингээд бидрийг нэг талаас харахад ингээд маш гоё явж байгаа юм шиг харагддаг багтаа ингээд аим гоё ингээд тэ ингээд болчихоо ингээд юм хаантан экстейт шиг явж байгаа юм шиг. Гэтэл энд маш их ажил ард нь явж идэг. Бид нар өөрсдийнхөө одоо өдөр тутмын одоо ингээд тэ хийх зүйлээрээ өөрсдөө ингээд хангах тэ бүх ажлуудаа ингээд гүйцэтгэж хийх одоо ингээд ярилцлага, саунд чек, өглөө босоод одоо цайгаа уух жишээ тийм ээ. Тэгэл одоо жишээ дамаа нурамаа цэвэрлэх, угаах цэвэрлэх одоо хувцснараа бэлтгэх одоо бүх зүйл ингээд амьдралын бүх юм ингээд дараалалтай өдөржингөөл ингээд яг тэргийгээ хийгээл яг таардаг. Илүү дутуу их зүйл цаг багшгүй гардаггүй. Тэгээд одоо зарим газар бол ингээд өдөрт ингээд гадуур ингээд зугаалаад явмаар байвч тийм боломж гардаг байхгүй алхмаар байвч. Тэгэнгүүт чинь ялчгүй энд бид ингээд ажилтаа учраас тийм боломж гардаггүй л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр яг гоо өөрсдөө шалтгааллахгүй одоо ингээд байгалийн хүчин зүйлээс болж ингэж бас хаагдж боогдож зогсож болох юм биш үү гэдгийг бас тэгэхэд нэг ойлгочихсон байхгүй. Тэгээд яг гоо ингээд яг тийм байгалийн хүчин зүйлээс болоод ингээд тоглолт саадаг ч юм уу. Гэтэ бид нар саатаагүй. Сакраментод очиж тоглох байсан. Тагсаар тоглолтноос яг нэг цагийн өмнө очиод бүх юмаа ингээд лодинг хийгээл тэгэл бид нар үзэгч дундураа өөрсдөө ингэж алхаж очиж тайз руу очиж байгаа л гараал тэгэл өстө уушлаа хийж байгаа л бид нар ингээд хоцроод ирчлээ шүү гэж ярилцж байгаа л тэгэл тоглолтоо хийжсэн. Тоглолтоо бол алаагүй. Тэгээд тэр бол одоо ингээд бас санаанаас ахгүй байна. Гоё юм. Лайнинг ярьж тэ. Everything is planned with our management and tour manager, so everything has to go according to that. So if I have to remember,
ихний тур дээр ч нөлөө. Тэгээ анхны Америкт үү. So like our very first American tour, it was like really snowy day, and our bus got stuck in the snow. Oh no. And there was like a lot of trucks and cars passing us, and they've been like cleaning the snow, trying to dig out the bus from, and it took a while, and basically nature kind of like stopped us right there, even though as a human being we follow our daily plans, and we have our responsibilities that we need to follow, such as we have to do the sound check, we have to do the interview, we have to clean ourselves, brush our teeth, take shower, things like that, and everything works in order. But that day, even though we did our daily tasks and responsibilities, like the nature kind of just holded us right there in the snow. But thankfully, we didn't get late to the venue, because we had a show in Sacramento, and after we got there we rushed really fast, and our back crew was working so hard, placing everything, doing line check, placing our instruments, and we even had to go through the crowd to get to the stage, and we've been saying sorry we got late, apologizing, and we killed that show, we performed on it. And also there are certain times where we face difficulties, such as if we go to a new place and we want to see around the cities and things like that, but sometimes we can't because of this daily tasks and responsibilities. Even though it's right there, out the door, we just can't go out there. We have this thing that we have to do at the venue. So for that cases, it gets really hard. But other than that, it's pretty much smooth. болохоор нөгөө сайхан зүйл нь шүү дээ, тийм. Хэцүү болоод you said it's hard And the best thing. and best thing. сайхан зүйл. За сайхан зүйл нь гэхээр бидний өнөөдрийн явж байгаа ингээд тур тийм ээ. Хүмүүсийн нүдэнд бас нэг хэдхэн залуу ингээд тайзан дээр тоглоод амжилттай яваалтай мундаг байгаа юм шиг харагдаад байгаа боловч энэний цаана хэдэн зуун хүний хөдөлмөр хөлс хүч явж идэг. Лейбл, эйжент, манай менежмент тийм. Тэгэл ингээд бүгд л ингээд цогт одоо нэг өөрт ногдсон ажлуудаа маш сайн хийж бидний өнөөдрийн ажил амжилттай явж идэг. Нүрэнд нь харагдаад байгаа хэд боловч одоо ингээд ард нь маш хүн байдаг. Манай продюсерийн одоо маш их хичээл зүтгэл ажил те. За энэ одоо энэ крүүгийн маань одоо амар нөр хөдөлмөр явж идэг те. Тур менежер одоо ингээд бүгд тэгээ бид өөрсдөө ингээд тэгээ энийг ингээд том зургаар нь харах юм бол эн чинь хоёр орны соёлын маш том солилцоо те. Тэгээ ингээд Монгол улсын маш том төлөөлөл, энэ Монгол улсын нэр төр те. Энэ бүх зүйл ингээд энд явж идэг. Урлаг соёл одоо энэ өв соёл бидний бүх зүйл энд ингээд дэлгэгдээ тайлагнаад одоо ингээд явж идэг. Нөгөө талаар энд бидний хүлээгээд байж байгаа хүмүүс бидний ухтаж аваа те. Ингээд бид нартай ингээд танилцаа, шинээр танилцж байгаа, дахиж уулзсан. Бидний өнөөдөр ихний тоглолтоос хулаад нэгийг ч алгасаа үзээд явж байгаа нэг залуу байгаа өнөөдөр. Энэ хүртэл маш том юм хүндэтгэл. Тэгээд ингээд бодохоор энэ бүх зүйлийн эзэд нь бид шүүгээд бодох маш сайхан байдаг. Тэгэхээр бидэрт алдах хэрэг байхгүй, өвдөх хэрэг байхгүй тийм. Одоо бүхэл одоо энэ түүрийнхаа туршид түүрээ одоо амжилтаар хийгээл одоо тэгэл гэртээ хараал баяртайгаар харих одоо бидний бол үүрэг гэдгийг бодох ойлгох маш сайхан байдаг. Alright, so in the previous question, I'll ask a couple of stuff. He said, even though people, see us in a different picture, such as these guys are going on a tour, having fun, but we just couldn't see the places and would have extra time to see around. So that was the thing that I missed. So on the good side, he said the same thing. There are a lot of things that happened during this tour, not just this tour, basically overall, that people have not seen. And the thing is that we have a lot of people that's working behind us, such as crew, label, management. They plan all this tour and things like that, and for that reason, everything is going smoothly with success. And we gotta say thank you to it. They're the ones that actually
doing the job and helping us while we're performing. And we also have this guy who hasn't missed a single show since this tour started. He's been like attending every show while like following us on the road. Wow. Yeah, like every show. And like this shows a respect towards us, and for that we're really thankful and grateful. And also in the bigger picture, what we're doing right now is that we are representing our country. We are representing this whole culture, this heritage, everything through us, through our music. So like being part of that and like sharing it to the different countries and cities and people is just really a huge honor, and we're so happy that we are doing it right now. How does it feel knowing that you have changed people's lives? Одоо та нэг хүмүүсийн амьдралыг ингэж өөрчилсөн гэдгээ мэдэх одоо таны хувьд ямар байдаг юм бэ? Үнэхээр гоё байдаг. Тэгээд энэ сая энэ дэлхийд яриа л хүнд бэрх цагийг дууллаа. Тэгээд энэний дараагаар хийсэн төр бол ингээд хүн болгоноос одоо бидэртэй уулзахыг хүссэн хүн болгоноос яг энэ хөө одоо зүйлүүд бидэрт ирж исэн. Танаа дуу хоорыг сонсч би тэр хэцүү 2 сарыг энэ 2 жилийг тууллаа гэсэн юм хүмүүс өдрийг ингээд чин сэтгэлээсээ ингээд мэлмэртэл уйлаад хасгартал уйлаад тэврээд ингэж байгааг хараад үнэхээр бидний бас хийж байгаа зүйл маань очихдоо өстой цэгээ очиж онж байгаа байна гэдгийг бид нар тэндээс олж хардаг. Тэгээд үнэхээр тэр хүмүүст бид нар ингэж ирч хүч өгч чадж байгаагаар үнэхээр өөрсдийнхөө уран бүтээлээр бүх зүйлээрээ ингэж бахархдаг, өөртөөгаа бүх зүйлээрээ бахархдаг. Тэгээд тэр хүмүүст одоо өшөө илүү гоё мэдрэмжийг мэдрүүлж, өшөө илүү хүчрхэг байхыг нь одоо сануулж, тэр хүнд өшөө гоё хайрыг мэдрүүлж, өөр одоо юу л байна бүх зүйлээр зориулмаар маш сайн санагдав. Okay, it's really wonderful because like this last couple of years been like really tough and difficult for a lot of people. And after like coming back from that, doing a tour, we received a lot of positive message from our fans. It's like every time they come to the show, they always like share this things that they happen to us. Like they've been like sick, or they've been like going through tough situations, but our music helped them to like pass through it. And like they've been telling us, and but while they like hugging us and crying with tears in their eyes. So like seeing that and hearing that positive things always like fills our heart, and it's really special for us. And basically with that, we see that our message is reaching out there to those who need that. So like we also like we can see that our goal is is also like reaching out there, and people receiving our message and this positiveness and this empowerment through our music is really awesome thing. And getting that back from our fans is also really wonderful and special experience for us. Awesome. Before we go, a number of people commented on the thread for this interview to say that they really wanted to show appreciation to all of the band members' families, as well as the band, because it must be so hard for them to be away from the guys for so long. And they asked me if I would find some way to show the families some appreciation. So this is a card from the fan group to say thank you to all the families for letting us spend so much time with them, basically. Одоо ингэнэ танаа fan group дээр одоо нэг юм явсан гинэ, хүмүүсийн одоо нэг бүгд ингэж одоо санал хуваалцдаг тэрэн дээр та нарын гэр бүл бас баярлаа гэж хэлэх хэрэгтэй гэсэн юм. Яа тэгвэл та нар ингээл байнгын ингээл аялын тоглолтоор ингэж яваал, гэрээсээ хол, хүүхдүүдээсээ хол, тэгэл фэнүүдээ баярлалаа, уран бүтээлээ ингээл хийгээл ингэнгუთ ард үлдэж байгаа гэр бүл бас хэцүү юм гинэ. Тэгэнгუთ бид нар ингээд биднийг зориод ингэж өөр орчинд очиод ингээд фэнүүдтэй зориулж ингэж уран бүтээл хийгээд хариуд нь нөгөө нэг ард үлдсэн гэр бүлд нь фэнүүдийн зүгээс талархлаа илэрхийлмээр байсан гинэ. Тэгээд талархлаа илэрхийлэхийн тулд ийм нэг бэлэг ингээд бэлдэж байна. And it's in Mongolian. Shongi helped me translate it, so it's in Mongolian. Залуу
орчуулгад нь тусалсан гинэ. Аа. Тэгээд наадах чинь монголоор бичсэн байгаа. Тэгээд та одоо задлж үзэж болно. Yeah. Үнэхээр тийм It's just a little something. яа гэр бүл гэдэг бол үнэхээр одоо арыг мань бат хүчтэйгээр одоо ингэж ийм хөөрхөн зүрх яг энэ олон өнгийн зүрх шиг яг ийм олон зүрхнүүд бидрийг тэмдэглээгээд бас тэнд бас хичээл номдоо шамтцгаагаад ээж нар нь одоо ингээд бүх зүйлийг нь тэ хийж өгөөд тэгээд гэр орноо бүх зүйлээ бидний байхгүй хахад энд ингээд бүх зүйлийг толгойд нь босмоо шүү дээ. Тэгээд тэрийг зөвхөлөд ижидэг бас эхнэрүүдтэй одоо өр хөлтөд бүгдэнд нь бас ингээд энэ шүүнээс хайртай шүү та хоёрынхаа бас хүч хөдөлмөрөөр бид нар те амжилттай явж байгаа шүү гэдгээ бас дамжуулж хэлмээр байна. Тэгээд фэнүүд маань ч гэсэн энэ зүйлийг бас маш сайн ойлгож харж бид нартай ингэж сэтгэл зүрхээрээ нэг байгаад маш их баяртай байна. Тэгээд та нар нь баг монгол хүмүүс шиг болсон байна гэдгийг би бас эндээс олж харлаа. Тэгээд монгол майндтай те монгол сэтгхүйтэй монгол ухаантай юм болжээ гэдгийг бас ингэж хэлмээр байна. Маш гоё байна. Тэгээд та нартай маш олон жил хамтдаа ингээд уран бүтээл бүх зүйл дээр ингээд хамт байхыг хүсэж байна. Тэгээд энэ уншиж So yeah, as you like to say, you know, in back of us, there are our families, kids. So just like this colorful heart, that are like, you know, a lot of people, you know, family back home. So we gotta, you know, I want to use this chance to say thank you to my family, and thanks to your hard work and patience, we're being successful so far. And while we are away, our wives and kids do their daily tasks and jobs, such as going to the school, and our wives are like, you know, handling being the man when we're gone at the home. So like for that, we want to say thank you so much. I want to say thank you so much, and basically use this chance to show my gratitude towards my family. And I also want to say thank you so much to our fans, because like this shows us that, you know, you guys are basically like Mongolians now. You guys are thinking like Mongolians and doing things like Mongolians, because like I see it through the gift that I'm receiving right now. Basically, like you guys are thinking just like us and being basically one with us. And for that, I want to say thank you so much. And You're welcome in Zugir. You're welcome. I think. Welcome. Zugir is like, yeah, kind of. Okay. Yeah. I tried. No problem. But you said it really good though. Thank you. Like, Баярлалаа. Фэнүүдийнхээ бас бичсэн зүйлийг ингээд уншиж үзүүлмээр санагдаж байна. Ингээд монголоор бичсэн байна. And he said, I want to read what they written for me, and it's, you know, it's gifted to me from our fans, and it's written in Mongolian, and it's really surprising. За хүн амтлагийн гэр бүл хамтлагийн хамт олон бидэнтэй хамт цагийг өнгөрөөх боломжийг бидэнд олгосонд баярлалаа. Тэгээ хүү фэнүүдийн зүгээс тэгээ хүү official international fan group гэсэн байна. Which in English says thank you for letting us spend so much time with you. За фэнүүдтэй баярлалаа. Тэгээд маш сайхан ярилцлага боллоо. And I want to say thank you to our fans. It's been like really a pleasure doing this interview. He said, to many more years with our fans, let's keep working hard, and please stay with us, and please keep sharing your support, because it means a lot to us. Bye is Bayate. Bye. Bayate. Goodbye. Bye. Bayate. See you later. Bye. See ya.